За бүгдээ өнөөдөр хичээлийн сэдв байлаа. За миний хүүхдүүд авилга гэдэг нь юу гэж бодож байна? Шууд багшаа орж урах уу? Алга гаднаас аачих юм. Усаа мэдчихэд хүмүүлээ байна. За хүүхдүүд за авилга гэж юу гэж бодож байна? Харилцах юм байна. Очрагшаа орж болох уу? Ороо мэдэх. Баярлалаа. За бүгдээ өнөөдөр хичээл дуслаа. Өнөөдөр таахан дөнгөж веб-дээр ч орж чинь маргааш үлдээд хэлцээрэй. За ингээд хичээлээ дуслаа. 2 hours later. Энийг танилцсан. юм бэ? Яг нүдүнгээ яасан хөө гэдэг. Чиний дөнгөж багшнаас болчихлаа. За, баярлалаа. За Манай монголчууд их гэр бүлсэг ард түмэн. Тэрний хүүхэд тэнд ажилддаг юм байлээ. Тэрүүгээр яриулаад ажлаа бүтээлэгчхий гэдэг. Нөгөө хүнж буурайдаа туслахгүй бол цагаан сараар царайг нь харалтгүй гэсэн сэтгэлгээтэй байдаг. Манай иргэдэд асуудал тулгархаар танил талаар найз нөхөд хамаатан саднараа дамжуулан шийдвэрлүүлэх гэсэн нийтлэг хандлага ажиглагддаг. Гэтэл энэ тогтоосон хууль журам шударга байдал ёс зүйг алдагдуулж танил талдаа давуу байдал хууль бусаар олгох авилгын асуудалд түлхэж хуулийн хариуцлага хүлээхэд хүргədгийг анхаарах хэрэгтэй. Ихэнх хүмүүс авилга гэхээр мөнгө өгч авалцах гэж ойлгодог. Энэ бол өрөөсгөл хэрэг юм. Албан тушаалтан албан үүргээ хэрэгжүүлэхдээ танил тал, мөнгө төгрөг, шан харамж, бэлэгсэлт, элдэв хөнгөлөлт, давуу байдал зэрэг хувийн ашиг сонжоо харж элдэв нөлөөнд авах юм бол энэ нь авилга болдог. Та танил талаараа ажиллаа бүтээлгэж авилга хээл ахуйд өгч байгаа бол өөртөө нүүлчлэх төрийн байгууллагын тогтолцоог бохирдуулж шатраалсан авилгын гэмт хэргийн хамсаатан болж улс орныхон хөгжил ирээдүйг сүрүүлж байгаа хэрэг юм. Хүн болгонд л хувийн амьдрал, сонирхол, дуртай зүйлс гэж байдаг. Гэтэл тэдгээр нь тухайн хүний ажил үргээ гүйцэтгэхтэй ямар нэгэн байдлаар холбогдож, зөрчилдөж байвал ашиг сонирхлын зөрчил болж хувирахад хүргэдэг. Хувийн ашиг сонирхол гэж албан тушаалтныг албан үүргээ хэрэгжүүлж байх үед өөрийнх нь болон өөртөө нь хамаарал бүхий этгээдийн зүгээс нөлөөлж болох эдийн болон эдийн бус ашиг сонирхлыг хэлж байгаа юм. Нийтийн ашиг сонирхол гэж албан тушаалтан үндсэн хууль болон бусад хууль тогтоомжоор олгогдсон бүрэн эрхээ хэрэгжүүлэх явцад тухайн асуудалд хувийн ашиг сонирхлоос ангид шударгаар хандна гэсэн олон нийтийн итгэл юм. Ашиг сонирхлын зөрчил нь авилгын сүүдэр шалтгаан болдог юм байна. Тиймээс улс орны хөгжил, ядуурлыг бууруулах, сайн засаглалыг хөгжүүлж, ардчлалыг бэхжүүлэхэд хамгийн том саад бэрхшээл нь ашиг сонирхлын зөрчил болдог байна. Энийг тань юу лээ? Нүдүнгээ яасан хөө гэдэг. Тэгээд тийм юу лээ? Жаахан яа. Тийм юм байхгүй штэ хөө. Ингээд сурах цагтаа сураад материалаа аавна тийм цаас мас авахгүй. Болон баг юм шиг юм да. Тэгсэн зэрэг туснаа авахгүй. Баярлалаа. Тухай хуулийн 15 дугаар зүйл төлбөр авахтай холбогдсон хязгаарлалт. 15-1 албан тушаалтан албан үүргээ гүйцэтгэсний төлөө аливаа төлбөр авахыг хориглоно. 15-2 хууль тогтоомжоор болон засгийн газар орон нутгийн эрх бүхий байгууллагын шийдвэрээр төлбөр